Монгол улсын иргэн бүр сонгууль өгөхөд 13 хоногийн хугацаа үлдлээ. Тэгвэл иргэний үнэмлэхийг хайжруулсан захиалгаар иргэний бүртгэлийн газарт хүсэлт гаргасан байгаа иргэд дараах мэдээлэл анхаарал хандуулна. Сонгуулийн төвд хугацаанаас өмнө иргэний үнэмлэхийг захиалах шаардлагатай. Зарим сайтуудын мэдээлэлээр энэ 7 хоногт багтаж захиалахгүй бол сонгуулиас өмнө үнэмлэх нь гарахгүй зэрэг ташаа мэдээлэл гарч байгаа. Угтаа бол иргэд үнэмлэхээ захиалснаас хойш 5 хоногийн дотор үнэмлэх нь гарна. Харин орон нутгаас захиалсан бол ажлын 5 өдрөөс гадна шуудангаар очих хугацаа нэмэгдэж бодогдох юм а. Хэрвээ та сонгуулийн санал өгөх өдөр иргэний үнэмлэхгүй бол дараах байдлаар саналаа өгч болох нэ. Иргэн ер нь бол цахим үнэмлэхтэй очно шүү дээ. Санал өгч байгаа иргэн цахим үнэмлэхтэйгээ очоод саналаа өгнө. За магадгүй тухайн иргэн одоо санал авах өдөр юм уу, санал авахын урд өдөр сонгогчийн одоо иргэний үнэмлэхээ захиалах ийм боломжгүй хугацаанд иргэний үнэмлэхээ хайж өргөдүүлсэн гэсэн тохиолдолд бол тухайн иргэнийг одоо иргэний үнэмлэхгүй улмаас санал өгөхгүй гэдэг ийм бол юу байхгүй, асуудал бол гарахгүй. А хэрвээ тухайн иргэний биеийн тогтцоо хурууны хээгээр тухайн иргэн танигдаад сонгогч одоо тэр гэдэг нь танигдаад мэдээлэл нь гарч ирж байгаа тохиолдолд тухайн иргэн санал өгөх бүрэн бололцоотой. Иргэдийн хувьд сонгуулийн үе ирсэн учраас иргэний цахим үнэмлэхийг үнэхүү захиалж болно гэсэн ташаа мэдээлэлд итгэж болохгүй. Учир нь улсын бүртгэл статистикийн газраас журмын дагуу цахим үнэмлэхний захиалга авч байгааг хэлж байна. Иргэний үнэмлэхний хурамч гэдэг бол одоо тэмдэгтийн хурамчийн тухай хуулиар дээрээс нь одоо засгийн газрын тогтоолоор яадаг учраас тогтоодог учраас бидний эрх хэмжээгээр одоо та иргэний үнэлгээ захиалсан тохиолдолд тийм одоо юугээр одоо бид таны иргэний үнэлгээг өгнө гэдэг асуудал байхгүй. А зөвхөн захиргааны хариуцлагын тухай хуулиараа хайж өргөдүүлсэн иргэд бол өөрөө нөгөө захиргааны хариуцлагаар хариуцлага хүлээдэг. А тэр хариуцлагаас бол тодорхой хэмжээгээр одоо юу яах, багасгах энэ тохиолдол бол байх үгүй. Иргэний үнэмлэхээ хайж өргөдүүлсэн бол сонгуулийн үеэр санал өгөх боломжгүй гэдэг ойлголт байхгүй. Гэхдээ санал өгөх өдөр эрх үүргийнхээ дагуу иргэний үнэмлэхтэйгээ байх ёстой гэдгийг иргэд ойлгох нь чухал юм а. Улсын бүртгэл статистикийн ерөнхий газрын харьяа иргэний бүртгэлийн газарт жилд 200 мянган иргэн дахин үнэмлэх захиалах хүсэлт гаргадаг. Тэгвэл өдөрт дунджаар 10 мянган иргэн үүнд хандаж байгаа. 3-4 мянган иргэний үнэмлэх нь өдөртөө хэвлэгдэн гардаг байна.